За хөө. Бүх юма бэлтжлээ. Одоо ерөөсөө замд гарахад бэлэн боллоо одоо. Өө дарга. За гамба, машин тэрэг бэлдэн үү? Өө бэлэн дарга. Машин тэрэг бүхэн бэлэн. Одоо замд гарахад бэлэн болсон. За сайн байна. Түлшээ бэлдсэн үү? А түлшээ бэлдсэн дарга. Машиныхаа хойдолд 2 шуудаа мод, 1 шуудаа нүүрс аваад хийцэн. Гүй, тос маслаа бэлдсэн үү? Аа, тос масл бэлэн дарга. Далган дээр тавьдаг маслаа нэг үсийн тостой аваад хийцэн. Гүй, машины бензин тос маслаа бэлдсэн үү гэж ин чамайг. Аа, машины бензин тос бэлэн дарга. Одоо холын замд явна дугууныхаа хиймийг шалгасан юм уу? Шалгацсан. Дөрвөн дугууны хий дөрүүлээ сайхан таарсан байлээ. Харин запас дугуй хагархаа хийгүй байгаа. Голн дээр запас дугуй чи хийтэй байх ёстой үсттэй. Өө тэгвэл запас дугуйгаа хийлээ дөрвөн дугууныхаа хийг гаргачих уу? Чи яах гэдэг юм бэ чи? Нэг ч газар гөөд дандаа тайлбар тавьж явах юм чи? Одоо тэр сумын төв рүү хэдэн километр болохыг чи мэдсэн үү? Хөөш гамба дуграач. Та өөрөө дандаа өөдөөс тайлбар тавих ихээр чи нэг удаа ч гэсэн дуугаа өнгөрөөе гэж бодоол. Гэ чи яах гэдэг юм бэ чи? За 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 би нэг ороод нэг гарын үсийг зурчаа гараад ирээ заа юу. Гарч ирээ явна шүү. За дарга. Уучлаарай дарга жоохон наригчлаа. Гамба. Өө сүрэл дах. За сайн уу миний дөө? Сайн сайн уу? Сайн. Манай хүн ач юу? Өө даргасаа ийшээ ороод нэг гарын үсэг зурчаа гараад ирээ гинэ. Тэгээд бид хоёр одоо замд гарах гад байж байна. За явлаа юу? Тий. За дүүгээр тэгээ сан сайхан юу байна? Өө надаар юу ах вэ те ажиллаа хийгээд байж тээ. Аа за. Хүй таныг сая дүүгээр юу байна гэсэн чи нэг юм санаанд орчлоо. Юу вэ? Өө яагаад вэ? Та үдсэн л байлгүй дээ. Facebook-ээр нэг бичлэг яваад байсан шүү дээ. Ямар? Өө яагаад нэг юм жоохон бандаас нэг сурвалжлагч эмхтэй миний дүүгийн нэрийг хэн гэдэг вэ гэсэн чи таны дүүгөө мэдэхгүй гэсэн. Тэр хүүхэд дүүгийн угаасаа яаж мэдэх вэ те? Хүү та ч одоо юу яриад байгаа юм бэ? Миний дүүгийн нэрийг хэн гэдэг вэ гэсэн чи таны дүүг би мэдэхгүй гэсэн байхгүй юу? Би чи дүүг яаж мэддэг байсан? Хүү та ч одоо юу яриад байгаа юм бэ? Миний дүүгийн нэрийг хэн гэдэг вэ гэсэн чи би таны дүүг мэдэхгүй гэсэн байхгүй юу? Аа чи манай дүүг угаасаа танихгүй үсттэй. Өө та ч одоо ойлгохгүй байгаа юм уу? Үгүй. Одоо та бид хоёроор жишээ авуулцаа юу? За. Миний ахын нэрийг хэн гэдэг вэ гэсэн байхгүй юу? Би яаж мэдэн чиний ахыг? Хүү та чи юу яриад байгаа юм бэ? Чи сая миний ахыг хэн гэдэг вэ гэсэн биз дээ? Би таны ахын нэрийг яаж мэдчихэдгийг? Тэгээд. Үгүй би юу ярьж байна? За үдсээ, үдсээ, үдсээ. Толгой эргүүлээ айчих зүгээр. Тэгтээ бид нар ярихдаа бас айгүй алдаатай ярьдаг юм шиг байгаа. Тэр хүүхдээс овжин олдсон байгаа за. Харин тийм байлаа. За за одоо тэгээ явхад бэлэн юм байгаа дөөхөө. Хүүе та ч одоо яага зүв зүгээр ярьж ирсэн ал гинтхэн хоолоо хамаа бүдүүсгээл лоо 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 гэдэг байгаа. Үгүй яах вэ? Чи түрүүч зузаархын хэрээр дуу ам бүдүүрдэг гэж цаагур чи бас ярих юм биш дөхөө. Тэгвэл би ингэж ярих юм байна да. За тэгтээ чи бас салдин цагаатаа гайгүй амьдарч байгаа хүн шүү нөхөр минь аа. Тийм ээ тий. Өө сүрэл таха. Би танаас нэг юм асууя гэж бодоод идэгий. Юу? Одоо та энэ дарга их нэртэй байх хэцүү байдаг уу? Аа тэрэн шиг хэцүү юм байхгүй. Айлын гэрийн эзэгтэй хүн, ихнэр хүн дарга байна гэдэг айгүй хэцүү. Хөдөө гадаа ажиллаар их явна, өглөө гараал орой. Жинхэнэ ажлын төлөө төрсөн хүн заад чинь бол. Аа. Хэцүү. Би тэгтээ муу ханыгаа бас бодоод идэгий. Даргын жолооч ихнэр байх бүр хэцүү байхаа. За тэр чинь юу хэцүү байдгийг? Гүй та бодлоо. Би өглөө даргыг гэрээс нь авах га даргаас өрт гэрээсээ гарч байгаа. За. Тэгээд орой даргыг гэрт нь хүргэж өчөө даргаас орой гэртээ харж байгаа ш. Тэгэхээр чи би гэртээ жоохон цаг өнгөрөөж байгаа байхгүй юу? Бас тийм бэ. Ямар сайндаа өчигдөр манай эхнэр намайг харснаа хөө хинэ гэдгийг. Яагаад? Үгүй яадгийг нэр мартчихгүй юу? Буруу. Тий. Тэгээ нилээ гэж бодож ийсэн. Аа чи тэр байж тэгээд миний Facebook-ны нэрээр намайг таньсан шүү дээ. Хэн гэж? Инхри янзхан. О тэр чи юм уу? Тий. Айгуу гоё гоё мэдээлэл тавьдаг штэ. Бараг мартна гэдэг чи үнэн шүү. Манай хүн чи бас хөдөө гадаа томил дээр удаа явна заяо. Нэг удаа манай хүн гадагшаа явж байгаад бас нилээ удсан юм аа. Тэгээ ороод ирсэн. Тэг чи би эхнэрээ таньдаг бай. Нэг харсан хүүхэн зогсоод идэг. За чи юу хүүхэн блээ гэж бодож ирсэн. Нөгөө хүүхэн рүү чи манай хүүхдүүд ээжээгэд очиж гин. Тэгс чи ах нь хүүхдүүдэд дагцсан эхнэр лугаа ээжээ гэж гүйцсэн байсан. Яг тэгнэ тэгнэ тэгнэ. Бантан шиг болж байгаа маа нэрээ. За тэр яг одоо тэгээ явах гэж байгаа тий. Тий. Ахыг аваа явчих тэхүү. Өө би таныг яаж авч явах явахгүй шийдэж идэгий. Дарга мэднэ. Тэгээд ч дарга таныг авч явахгүй ах уу. Авч явахгүй гэдэг юм чи аваа явчих тий. Би таныг авч явах явахгүй шийдэхгүй шүү дээ. Би чамайг яг ингэнэ гэж мэдээд ирсэн. Ой тэгвэл ах нь шууд дэлгүүрээ сан чамдаа мавчлаа энийг. Яг үгээр энд баг ах нь багтчих واخа. Хэрвээ би багтах юм бол шууд машинда багаажиндаа аччих заяа. Ачиж явж байгаа сумын төвийн наах нь очиод ахыгаа гаргаад ир. Бараг сумын төв дээр очиж байгаа юм чинь ах нь буцаахгүй шүү дээ, тийм биз дээ? Та тэгээд ийшээ орох юм уу? Харин орчих болов уу гэж бодоод авцсан юм да. Багтах уу? За үзье. Хэрвээ багтах юм бол шууд ачиж шүү харин чи заяа. За. Хөөх. Хөөх. Байранд орж байгаа хүүхчгэд орчлоо. За би цахилгааны татчих заа юу. За. За та бити дугаараараа бити хөдлөөрэй. Би яг хөдлөхдөө таныг аччихъя заа юу. За гамба явах уу? Яваа яваа дарга бүх юмаа бэлтчихлээ. За сайн бай. За явцгаая. Хүй! Хүү яа юу хүмүүс аваа явчихоо. Хой! Хүү шээ гамба. Чи одоо юу яриа яваад байгаа юм бэ? Наа чи юу юм бэ? Йоо! Йоо! Дарга таны хамгийн хайртай үнэтэй имийг яг алдаж бадрах чинь ёо. Юу вэ? Йоо! Энэ одоо хэдий хэд юм бэ? Ямар муухай хүнд юм бэ? Хүн зуглах нь. Я! Я! Үгүй чи чи одоо ямар балаа юм бэ? Нэг өдөр яваад ирэхэд дотор ийм их юмар яг ч энэ одоо юу юм? Яа! Яа! Юу яа дарга босооч. Ээ! Үгүй гамбаа ми чи ч одоо юунда маягдаад байгаа юм бэ чи? Яна уучлаарай сүрэл тагаа дээрээс чи дараад унчлаа. Та нар ёстой тийхгүй ш өдөө багаас хулгай хийж юу гэдгийг та нар ер нь. Хүү та чи хаанаас гараад ирвэ? Чамдаанаас. Энэ тэгээ юу юм? Мэдгүй юу юм? Юу вэ? Ой би хүний юм гуссан байж тээ. Чи одоо Аваач ч үгүй байна. хаашаа юмдээ. Хүү шээ сүрэлтөө. Өө хараа. Чи чи одоо энэ юугаа хийж яваа? Хараа чи намайг нутаг руу минь аваад явчих тхөө гуйж ин хараа. За сүрэлт минь би ямар зугаац цэнхэх гэж яваа юу? Би ажиллаар явчих. Ингээ мэдэж штэ хараа 90 жилийнхаа баярт би бас нутгийн ах дүүстэйгээ уулзмаар байна штэ хараа. Аваа явчихаач тээ. Чи гэр орондоо үр хүүхдээ хараад байж чаддгүй юм уу? Үгүй хараа би арын ажлыг бүгдийг зохицолцсон. Манай аав ээж нэр ирж манай хүүхдүүдийг харах гэж байгаа. Хараа намайг нутаг руу минь аваад явчих гуйж ин тхөө. За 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 за. Тэгэл очиод арх дар суугаад хүн шараа болгоод явчих зүгээр. Охоо. За ёстой тийм байхгүй. Нэр хараа аваад явах юм бол би очиод өстө балга тусал арих чамсахгүй заяа. Ой тэгээд ч хараа чи тэрийг суусан гэж манай сумынхан баг мэдэхгүй байгаа штэ. Тийм чи хоёр бинийгээ танихгүй юм шиг л явчих. Чи миний ихнэр биш би чиний нөхөр биш. Дарга цэрэг огт хамаг хоёр минь танихгүй юм шиг л хоёр талд явжээ. За за за. Тэгээ очиод хэлсэн амандаа хүрээрээдээ сүрэлт минь. Хүү юун танихгүй хүн цогч яваад байна намайг. За за ямар маягтай явцгаая. Гамбаа наа чи юун хүүхэн бэ? Миний хань байгаа мó? Уучлаарай дарга. Хөөхөн хосууд байна штэ. За ингээл танихгүй чигээрээ ой. Мөнээр хатан хатан цалгах хаа чигээ хүрх ирээрээ хатан түрэн бараагүй. За юу юугүй ингээл баруун хойноос өөр паргаал ороод ирнэ шүү дээ. Одоо шин дарга угтаж авахд бэ чи чи яс өндөр болчихоо гэж биш. Би юу? Тий. А нунтаа ус чи ийм өндөр болцсон байсан. За үгүй л гүдэ өчтөр нэг ийм л байсан биз дээ чи. А нүрэ гайхаа зогсон. За үгүй л гүдэ. Нэрээ. За тоглосон юм а. За тэгнэ тэгнэ. На дээл чи уртатсан юм биш үү? Үгүй ээ сандал дээр гараад хэмжээг өгсөн чи ийм урт юм чинь. Гэхдээ одоо баян сандалтай явах юм уу тэг ямар хайш юм биш. Одоо өндөр нараа чинь дандаа тэгж уртдуулж яадаг байхгүй юу? За одоо яг ямар ч юм тэгээд за юу юугүй ингээл баруун хойноос ороод ирвэл чи хадаг амьдраа барайл. Эрэгтэй хүн байвал нэг өөр өгнө. Эмэгтэй хүн байвал за бити тойрч гүгээд байлээ. Энэ жижиг битэн хүн тойрч гур толгой эргээд ямар хэцүү юм бэ? Оо яана. За оо энэ баруун хойно ирсэн шүү. Оо яана. Ээ урагшаа хараад энэ баруун хойно. Ээ за. За сайн байна уу? За сайн байцгаана уу? За сайн байна. Аян замдаа сайн явсан уу дарга? За. Өө баярлалаа. За дарга сайн явж ирв. Хин дарга та. Би дарга биш шүү дээ. Аа. Би даргын жолооч. Юу даргарах уу юм бэ гэж. Зөв өндөө өгөлдөөч чи. Даргын нэр чи. Баяр. За дарга. За сайн байцгаана За сайн байна уу дарга? Аян замдаа сайн явж ирсэн үү дарга? Сайн явж ирлээ. Явцтай. За ямар ч бас ингэж за сумын удирдлагууд угтаж авч байна таныг. Энэ манай орлогч хойноос гитээд байгаа юм шиг явсан юм бэ. Аав нь насаараа сумын захиргаанд ажилласан хүн шүү дээ. Нохообаатарын гөлөг отгоо гэж одоо. Таатай бай. Ажлыг үндэсний сайн хийн шүү дээ. За яваад ирэхэд яваад ирдэг хүн шүү дээ. За за. Аваад ирэхэд аваад ирнэ. За дарах. За сумын 90 жилийн бүх зүйл бэлнэ үү? Асуудгүй хашаа байшингаа будцсан, дээвэр хотоо янзалцсан. Одоо өнчин хүүхдүүд байхгүй бүгдийг нь үрчлээд авсан. Сайн байна. Салсан хүн байхгүй хоорондоо суусан одоо тэгээд. Сайн байна. Яг харж байгаа харж байгаа суулгаад байсан. За та хоёр болно гэж суулгаад байсан. Болж л байна бас тэгээд. Одоо бол архихгүй 90 жил хийж байна дарга. Маш сайн. Сайн бай, сайн бай, сайн бай, сайн бай. Маш сайн байна. Та бүхэн сумор нутагта сайхан сайхан ажил хийж байгаа юм байна. Би та бүхнийг магтмаар байна. Та чи юу лээ? Жолооч. Тийм шүү дээ. Их даргарах уу юм аа. За дарга. Өргөөд нэг төр хөлөө амраа. За яваарай дарга. Дарга минь уунуул тэр хормон дээр унаараа. Оо чөө дарга. Хөө хүмүүсээ. Би хаана очиж амрах вэ? Та чи юу лээ? Би жолооч л доо. Үү гой тав тухтай газар зааж өгье. Машин давнтаа гэж. Аа! Эд нар одоо машин давтал гэж яхын жолооч гэхээр даргаатай юм зүгээр. Ой, сүрэл ахаа. Та одоо болооч тээ. Яасан? Юу яасан гэж? Та ч хотоос гарахдаа даргад амлж амлж гараа үсттэй. Юу гэж? Нутагтаа очичоод аригтаар суухгүй гэж яагаад уугаад байгаа юм? Би ерөөсөө уусан юм алга гамбаа. Наад барьж яваа чи юу юм? Шимээ архил байна шүү дээ. Үгүй энэ нутгийн найз нөхдүүд өгж штэ. Ахан тэгэж амлсан бол амандаа хүрэн штэ, тийм үстэй. Эр хүн бидтэй чи би чи аа. Аа, нутагтаа ирсэн сайхан байна аа. Э, баян хангаа минь ээ гэж. За сүрэлтэхаа баларсан шүү. Бороо орох нь шүү. Бушуухан машиндаа очиж унтъя хөөе. Би сэрж бүргэж байгаа юм ба. Аа, дэндүү тансаг газар төрж өсчтэй. Яасан сайхан юм бэ миний нутаг. Ачтай ээжээс минь төрж өссөн нутгийнхаа аллаг чулуугаар нь айд болгон тоглосон хүүхэд наснаас минь сэтгэлд уяатай хөрөнтөж Ээ, ямар сайхан дуулдаг залуу өрөө дээр. За, нутгийн уугуул суугуул. Уугуул. Ээ, сайхан. 90 жилдээ ирсэн үү? Оо тий. За ингээ. Өнөөдөр бөхтөр шууд баруун зүүн чигүрийг энийг одтой дуулуулад од зүүн талдаа ч юм уу баруун талаа аваад бүхэн цол дуулууд. Ямар манай сумын дууч од. Тий од. Аргинд орсон шүү дээ. Од уу. Тий. Би хилээд үзлээ. Чи аргинд орвоо. Сумын 90 жил ёстой. Яа тийм болж. За энэ бол мөдтэй архинаас гарахгүй байна. За, За яг уу. За инглээ. Нутгийн төлөө бас зүтгэн шүү. Тэгэлгүй яг одоо орны одоо баяр наадам эхлэх гээд байна. Ингээд хотоос нэг том дарга ирсэн байна. Тэрэн зориулаад нэг сайхан дуудууд. Яв, бэлт. Өнөөдөр хотоос ирсэн үү? Тий, өнөөдөр хотоос ирсэн. Тэрэнд бол ёстой худлаа. За чи юу гэсэн үг аваа яваа. Өөр юм юу вэ? Нутаг орны нэр хүнтэй холбоотой тэгээд тэр баталж худлаад нэг сүр бараатай улгаа гаргаад ир. Бошоо мэдгүй байна. Дарга минь яа вэ? За. Унваа дарга уну. Явнаас унах аюултай шүү дарга. Яа вэ? Йоо. Миний орлогч шүү дээ. Хөөхөн орлогч вэ. Тий. Хөөх нэг юм нэг бэлэг дурсгалын сүрнэрэн кокол шиг л хогоочтой. За, за орлогч яах гээд байна? Хаашаа тарнуу дуу бүжиг найр наадам аа? Би дуу бэлдсэн байгаа. За, Тэрийгэ дуулчих уу? Дуул. Биш, дарга хоёулаа хамт дуулъя. Нэг үгүй хоёр давтаа явчихсан. Хоёр дугаар бадгаас нь тань руу шууд Би заан мэдэх юм. шүү. За, орлогч тань зориултыг аядаа өргөх гэж байна. За, тэгээ. Хайр хайраараа сэтгэл сэтгэлээрээ зүрх зүрхээрээ харц харцаараа гар гараараа хөл хөлөөрөө гиз гизээрээ мо мо мороо Яна. Яас хөөхөн дуу вэ? Дарга энэ чи ерөөсөө нэг эрэгтнийг хоёр хилдэг юм байна бадраа энэ чи. За. Жавж жавжаараа гэж явах нь байна шүү дээ. Минг мингэрэ. Хон хонгоороо гэж. За дарга ерөөсөө ингээл дуудаад байвал яваад явах юм байна зүгээр. Тий. Явцдаа. За дарга юу дууд хой. Дууд. Тийш дээ. Одоо дарга танд зориулж байна манай сумын иргэдээс юу шүү дээ. Манай орлогчийн нөхөр нь юм байгаа маа чаавас тий. Энэ хоёр маань таван хүүхэдтэй. За. Нөхөр нь 90 очин байдгийн чаавас бас. Гот готын хоёр хооронд тэгэл яг болж байгаа сайхан амьдарч байгаа тий. За, За танд зориулж ая өргөн. Дууд. За Аа дарга болцсон. Дуу мó. дууд. За тэгээ. Нөхрөө. Аа. Нөхрөө дуудаа. Хиний нөхөр? Чиний нөхөр үстэй нөхрөө дууд. Алё. Саадах чинь. Тэр үү? Тий. Аа тийш дээ. Энэ нойтл тугалтай үнэнд бүргүүлээд ийм болцсон юм а чаа. Өө чи. Юм ингээд мартан санаад, мартан санаад орж гараад байдгийг чаавас. Одоо гайгүй. Хараа. Йоо ёо ёо. За. Хараа. За. Манай хайр. Яс мадгаа нэг сонирн байна уу? Харин тий. Эхнэр нөхөр хоёр гэлүү та хоёр Тийш чи. дээ. Хоёлаа. Эхнэр нөхрөө. Тав хүүхдээ гэсэн үү та хоёр? Тав. За. За дууга дууга хой. Хой. За дууга хараа. Ай. Ваа яа яа яа. Дууга. За. Яг сонси сонси. Нутгийн иргэдийн өмнөөс За. хөдөөлөө. Идэртэн шаргатаа элсэн манхан эмжээртэй баян нуурын уусан мэлтэлзэн тоолдсон сэвэлзэх саалхан сэрүүн тундаг ганцгаатай сэрвэлзэн сүмэлзэх маргац уулмын хулан зэрийн хурд цуцаам талаараа хурдан шамдас томороо хуйсат хийгсгэрүүлээд давхиж өссөн хосолон зэрэглээтэй хоёр маргад сууд минь хоёр маргад сууд минь. Яа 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 яа. Ядтай авсаа. Яа. За дарга чамд хүндэтгэл үзүүлж шүү. Дарга таалагдав. Маш их таалагдлаа. Ямар гоё юм бэ? Оо. Хой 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 чи. Чи ч одоо яасан удаан оддгийн юм чи. Дарга зүгээр өс дарга. Өө зүгээр зүгээр зүгээр. Одоо чи сумын удирдлагын даргыг угтаж аваад үнсг нь байтугай үнэртэйчгүй байна юм чи. Яасан дураараа алуу дарга. Хой хой хой. Ай ай би энд байна. Яагаад байна энэ чи? Алуу дарга. Хай хай. Үү ягнэр чинь энэ доор байна. Та хоёр чи ямар адуумал сургаж байгаа юм чи? Браата гэр орондоо за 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 дараа бол аюу гэр орон үр хөвгчийн хэцүүлээ. За дарга өргөөндөө залар та. Йоо ёо ёо. Ямар муухай гэрийн хажууд ямар муухай балиар өөрхөө хамт чи. А? За орлогч минь. Яна. За ямар ч байсан хүндэтгэлийн өргөөрөө чиглээд явлаа. За дайл болох сайхан дайлаараа цаашдаа чи өдрөө хувь заяагаа дарагтаа чи холбоотой. Орхон минь орхон минь. Базар байна. За за ингээд ямар сайхан ухтаад хой за хайчих. Одоо орж амрая. Юу амрая гэж. Одоо орж унтъя. Тэр явж очтын өргөөрөө. Орж унтъя одоо. Хинтээ унтгий. Даргатай. Солио орчи. Тойчи орчи. Чи нэг дууны ард унтна гэж юу ярьж байгаа чи? Чи мэдэхгүй байна. Хайчих уу хой. Бач гэж яах бүх ууц юм уу да. Үчи арх ууц юм уу чи? Сум орны нэр хүнд. Бид нар архигүй юм чи хийж дарга танилцуулаа. Чи юу болоод байна? Дэлгүүрт арх зарах. Болцгоо та нар. Архичтай. Болцгоо. Яаж ина та нар чи? Яах юм хөө дарга. Муу эхнэрийнхээ нулимсыг идчихэхгүй наадах чи. Дандаа энэ үнийгээ зовооч идэх. Тэгсэн ч гэсэндээ та нар мууцаач ир хүн. Аа ир хүнээ гат наадах чи. Айл муу эхнэрээрээ тижэл эхлэмдэл өдөр шөнөгүй ажил төр төрийн албан зүтгэл наадах чинь тэгэл таван хүүхдтэйгээ хусан булаацалтаад өдөр төвөө гэртээ зүгээр. Хаашаа чи чи нэг над чи нэг сумын засаг дарга бай гэдэг багийн дарга болчих мэдүү чи. Тийм штэ. Та нар сонсч. Энэ хүн бол миний нөхөр. Миний нөхөр штэ. Чи юу яриад байгаа? Хотоос надтай зүг ирсэн. Яна. Хүн таарсан үнээ сонгоо. Яа базар байна. Яна 90 очин байдаг гэдээ айл өвлчгүүд яа базар байна. Яна. За дарга ярьсан болгон худлаа байлаа сая. Дарга юу нөө хүслийн уулан дээр гарахаа мартваа. За мэдчихээн мэдчихээн. Яа. Нөхрийн чинь зодсон извините. За за. Миний хайр. Хүслийн уулан дээр гараад хүслээ шимчээд ирдээ. Гадны хүн нутгийн зам ууланд эхнэрээрээ тижээлгсэн. Эхнэрийнхээ нөмөр нөөлгөнд явсан л хүн харагддаг юм байна. Тэгтээ хайр нь бас олонний дунд мөрдөө явсан цаг биш үү? Яалаа гэж тээ. Уул овооныхоо орой дээр өрхийн тэргүүн гэрийн эзэн гарах ёстой байдаг үсттэй. Уг нь тийш шүү дээ. Ханин чамдаа шин дээл бэлдэж ирсэн. Миний хан шин дээлээ өмсөөд уул овооныхоо орой дээр нь хиймэртэй хошиг гараад хүслээ шимж. Ер нь миний сай сайхан яваа. Чиний минь л ач гавьяа шүү дээ. Наадах матга хаяа илжилт. Сайн яваа хүний цаана сайхан хань байдаг гэдэг. Тэр бол чим шүү дээ. Миний хан чинь гэрийн сайн эзэн. Хүүхдүүдийн минь хайртай. Хүний сайхан хан шүү дээ. Яасан сайхан юм бэ хараа. Тэгвэл би хөсний уулан дээр гараад хөснөө шивжээ түрээлдэггүй хараа. Ямар гоё юм бэ. Хей! Нутгийн минь уул толгой сонстугай. Миний гэр бүл, миний ичи яав, үр хүүхэд, миний эхнэрийг минь, миний нутгийн зон олныг минь, Монгол түмнийг минь ивэл буяндан магтааж барай.